За сайн бацхан хүүхдүүдээ өнөөдрийн хичээлээр даршилсан мөнгөтэй салаад бэлтгэж хийнэ. За орцонд мөг, гахамах, улаан лойл, бүрэн хийсэнгэн, даршилсан үргэс тэмэг, өндөг, эрдэн шиш, чинжүү орно. За амтлагчинд нь элсэн чихэр, хар бэрц, майнууд, давс орно. За салаада хийх сава бэлдэ. За мөгө, хомдор. За даршилсан мөг маань хэрчээ даршилсан учраас шууд салаатанда хийчихнэ. За өнөөдрийн салаатны маань гол орчин даршилсан мөг байгаа. За одоо улаан лойлорчээ. Улаан лойлыг бас нэмгэн хавтгаа. Мөгтөө ижлэхэн хэмжээтэй хэрчиж өгнө. Та дараа нь бүгдээрээ даршилсан үгэрцийг хэрчээ. Даршилсан үгэрцийн нэг ширхэг байх болно. Даршилсан үгэрцийг хийж өгнө. За одоо чинжүүгээ. За мөн адил хэмжээтэй байна. Утсан гахамаха хэрчээ. За хэрчсэн ногоон дээрээ гахаа утсан маха хийж өгнө. Одоо дараа нь өндгөө халалж үлтгэнэ. За өндөг маш амархан үрд учраас жоон томхон гэрчиж өгвөл зүгрүүдэг. За та сонгоно ирчээ. Сонгоно. Тал цагаар гэрчилж өгвөл. За одоо эрдэн шишээ задлаа. За эрдэн шишийг задлахдаа маш болгоомжтой байх хэрэгтэй. Төмөртэй. Төмөрөнд нь гараа эсэх аюултай учраас маш болгоомжтой байх хэрэгтэй. За салаатанд мань. За салаатанд мань 15 грамм эрдэн шиш орох ёстой. За бас. За одоо салаат амлах дэрэсэнгээ бэлтгэе. Энэ замдаа бэлтгэнэ. За майнууд, хар бэрц, элсэн чихэр. За майнууд 30 грамм. За халбуу мань ингээд халбаар ингээм чөт хийхэд энэ мань 20 грамм болно. Тэгэхэд ингээ ихэр 30 грамм. За салаатанд мань хар бэрц орно. 2 грамм. Хар бэрц 2 грамм. Давс. Маш бага хэмжээтэй. За баатрыгийн элсэн чихэр хийж өснөөр салаад маань зөөлхөн амтлаг болж өгдөг хаа. За ингээд холцоодаа сайтар холж өгнө. Тэгсэн дээрээс ингээд салаатан дээрээ хийж өгье. За бэлэн болсон салаада тавглая. За энэ дээр хэв бэ? Салаадыг хэвлэлдэг. Өнгө гуцамжтай харагддаг байгаа. За одоо тавглая. Маш цэвэрхэн тоглох хэрэгтэй. За одоо бас нөгөө маш сайн дарж өгснөөр салаад минь хэлбэр алддаг байгаа. За ингээд салаад байна. Илүү боллоо. Хэвээ авъя. Маш болгоомжтой.
За ингээд салаад минь бэлэн боллоо. Та бүхэн дагаад